Монгол улсын засгийн газраас уулуурхай болоод бусад ажилтнуудын чиглэлд барьж байгаа бодлогын хэрэгжилттэй газар дээр нь танилцах ажлын хэсэг энэ төлөвлөр төрөөмж төлөвлөрийн газарт ажиллаа. Уулзалтаар ажилчдын зүгээс хууль тогтоомжийн хэрэгжилттэй холбоотой зарим саналыг хургуулсан байна. Улсын хурлын дэд дарга Мөнхбаатар болон улсын хурлын байнгын хороо дарга гишүүд Эрдэнэ төлөвлөр төрөөмж төлөвлөрийн газрын уурхай ажлын төлөөллөлтөд хийсэн уулзалтаар ажилчид хэд хэдэн санал шаардлага тавьсан. Тухайлбал тендерийн тухай хуульд төрийн өмчт үйлдвэрийн газрын зарим параметрал тоногөрөмжийг үйлдвэрлэгчлэгчээс нь шууд татах боломжтой тусгуулах. Хөдөлмөрийн тухай хуульд хүнд хортой нөхцөлийн ангилд оруулах хэд хэдэн мэрэгжилд шаардлага байгааг хэлсэн. Тодорхойлбол хүнд даацын билаазын жолооч нар түүнтэй ижил төвчний хортой нөхцөлд ажилдаг 7 мэрэгжлийг хөдөлмөрийн хүнд хортой нөхцөлийн зэрэглэлд шинээр оруулах. Мөн тус үйлдвэрээс эрчим хүч үйлдвэрлэл борлуулалтад үүссэн алдагдлыг шийдвэрлэх эрд соёлын нөөц зэрэг асуудлыг улсын хурлын ажлын хэсэг дулмжилсан. Уурхай ажлын санал хүсэлтийг харгалзан тус ажлын хэсэг холбогдох яам бодлогын газарт уламжилж боломжит шийдвэрт хүрч ажиллахаа мэдэгдлээ. Ажилтнуудын энэ 77 гэж ярддаг зэтгүүлийн хөнгөлөлтөд тогтоох 77-р тушаал нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотойгоор Эрдэнэ төвлөрийн ажилтнуудын ажлын байрын нөхцөлийг бид хэмжүүлсэн. Тэгээд 7-8 төрлийн ажлын байрн дээр одоо нэмэлт өөрчлөлтөөр оруулах тийм хүсэлтийг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд удаа дараа хүргүүлсэн. Уул уурхайн бүтээгдэхүүнийг биржээр арилжаалах, бүтээгдэхүүний нэр төрөл англилд зэс молибдений жимл бүтээгдэхүүнийг нэмэх тухай засгийн газрын тогтоол оны өмнө батлагдсан. Эрдэнэ соёлын худалдаа бүтээгдэхүүн борлуулалтын үнэлгээ биржийн үнд үнэлэгдэж, ил тод нээлттэй болох чухал алхам болсныг ажлын хэсэг уурхай ажлаад хэллээ. Хэрэгдсэн ажилтны албан хаагчдын тавьсан одоо асуудал болгоныг одоо улсын хурлын ажлын хэсэг очоод холбогдох яам агаад байгууллагуудтай нь одоо хамтарч шийдхийн төлөө ажиллана. Зэсийн байж борлуулж байгаа одоо компаниуд нөгөө талаас нь худалдаа авдаж байгаа хайлуулах үйлдвэрүүдийн хоорондын одоо эрэлт хэрэгцээний жоохон тодорхой хэмжээний дисбаланс гэж ярьдаг ийм асуудал үүсээд байгаа. Олон том хэмжээний хайлуулах үйлдвэрүүд зэсийн байж мөлийн дутагдлаар орж байна. Үүнийг дагаад одоо 2024 онд бол $80 хавцаа гэж одоо тогтоож ирсэн. Зардал нь өнөөдөр бол одоо $20 хүртэл доошоо буцсан гэсэн үг. Ийм нөхцөл байдалд бол бид хүн тодорхой хэмжээний одоо эрэг ашиг хүлээж байгаа. Мөн тус уулзалтаар Эрдэнэ төлөвлөр төрийн төлөвлөрийн газрыг түшиглэн байгуулахар төлөвлөдсөн уул уурхай металлург химийн үйлдвэрийн цогцлолын төслийн тухай танилцуулга хийлээ. Баруун Үсэн аймгуудын зарим сумын нутагт нүүрлсэн зудаа самаарч мал аж ахуйн хавржилт хүндэрсэн байна. Цаашид мал аж ахуйн салбарыг байгалийн гамбын зэслээс хамгаалж